Piano online. Look at me. Тэ танад таруулж байгаа хөгжмийн авьяас би мэдрүүлье. Hello? За бэлэн үү? За, мембер үү? Аа, танаас л зориулж байгаа шүү. Ямар мохоо бэ? Оо, сайн шинэ жил үе ярээ нэг бие тоглох байсан юм байна шүү дээ. Ой, where За. Ой. Би чи ингээд яг ориг пиано дээр тоглолт ингээд те мэрэгжлийн мужишн хүн чинь ингээд яг юм кейборд мейборд дээр тоглохоор амар эгүү л байл та. Shit, I'm so fucking good, man. Yeah, fucking good. Тэ ямар аяас мэдхүү? Twinkle twinkle little star байсан зөө. Мэдхгүй л дээ маса урам судлаа штт. За.